Миний би бас та бүхэнтэйгээ нэг мэдээллийг бас хуваалцахаар ерөнхийдөө бол бэлтгэлээ. За, миний улс төрд орсон шалтгаан бол бид бүхэн улс төрчдийн айгаад хэлэхээс айж тойрдог сэдвүүд. За, дээрээс нь гэхдээ тэр нь Монгол улсын хөгжилд хамгийн чухал байдаг хүн сэдвүүдийг ерөнхийдөө бол авч хэлж гал атгахаж явна гэж өөртөө амлалт тавьсан. Тэгээ тэр утгаараа бас өнгөрсөн жилийн хугацаанд бас нэлээд олон сэдвүүд дээр бол одоо улс төр чиглүүлж бол ажилласан гэж би бол өөрөө хардаг. Тэгээд өчигдөр бол гэр бүл хөдөлмөр хамгааллын яамны сайд Овбекер бол яриа өглөө. Тэгээд яриандаа бол бид бүхэн цалин багш багш нар болон эмч нарын одоо жагсаалтай холбоотойгоор багш нарын цалин тэтгэмжийг нэмэхийн тулд хүүхдийн мөнгийг хасхаас аргагүй байдалд ирсэн байгаа талаар саналуу солилцож байгаа талаар бол мэдээлэл өгсөн байгаа. Тэгэхээр 2-7 хоногийн өмнө би эдийн засгийн байнгын орооны одоо хурал дээр бол бас хэлсэн үгэндээ бол үнэхээр бэлэн мөнгөг хэлбрээр бид нэр одоо иргэдийн дансанд мөнгө шилжүүлж байгаа нь одоо хүүхдийн мөнгө жишээ нь бол үнэхээр буруу бодлого байгаад байгаа тухай хэлэхэд одоо хэд хоног л бол иргэдийн олон нийтийн шүмжлэг бол тухайн үед бол маш ихээр бол дагуулж ирсэн. Тэгэхээр үндсэндээ бол энэ бодлого маань өөрөө анх 2020 оны 5 сарын 6-нд засгийн газрын тогтоолоор цар тахал ковидтай холбоотойгоор бол одоо хүүхдийн 30 мянган төгрөг олгодог байсан бол 70 мянган төгрөгийг нэмээд тэгээд 6 сарын хугацаатаагаар засгийн газраас 547 тэрбум гаргахаар шийдвэрлсэн байдаг. Тэгээд 20 оны сонгуул болоод энэний үр дүнд Монгол Ардын нам 76 суудлаас 62 суудалтай болсон байдаг. Энэний дараа 24 он болоход Монгол Ардын нам ахиад Эрдэнэс таван толгойн хувьцааг 350 мянган төгрөгийг тараагаад иргэн болгонд тэгээ үр дүнд нь 1.1 ахин нийт төгрөгийг бас бэлэн мөнгөөр иргэдийн дансанд тараасан. За, ингэж яагаад ахиад 24 оны 4 сард нь болохоор шинэ хоршоо хөтөлбөрөөр төрийн албан хаагчдыг хөдөө орон нутагт дайчилж ажилуулахын зэрэгцээгээр 842 тэрбумын зээл болгосон. Тэгээ тэр зээлийн одоо эргэн төлөлт нь бол 38 тэрбум буюу эргэн төлөлт байхгүй явж байгаа. Үүний үр дүнд 24 онд ахиад Монгол Ардын нам 65 хувь судал авч ялсан. Тэгээ миний хэлэх гээд байгааг хүсээд байгаа зүйл маань бол та бүхэн сэтгүүлч нар маань, иргэд маань анхаарах ёстой зүйл яагаад бэлэн мөнгө тараах энэ хөтөлбөрүүд сонгуулийн өмнө дандаа гарч ирд юм бэ? Яагаад сонгуулийн өмнө иргэдтэй хайр зарлж бэлэн мөнгүүд гаргаж ирээд ингэж явдаг юм? Үр дүнд нь юу болоод байгаа вэ гэдгийг бид нар харах зайшгүй шаардлагатай. Тэгэхээр үндсэндээ бол өнөөдөр багш нар маань ажил хаялт үнэхээр боломжгүй болол зарлж байгаа. Тэгэд яагаад энгийн үед энэ хүмүүсийн одоо цалинг нь бүтээмжтэй нь уялдуулаад нэмж болоогүйсэн юм? Яагаад заавал ийм ажил хаялт өрөх хэмжээнд нь хүртэл явах ёстой байсан юм? Бид бүхний үр дүнд ингээд харахаар одоо ингээд асуудал хүндрээд ирэхээр бэлэн мөнгө тараасан ч гэсэн хэрэглээний зардал нэмэгдээ 50 мянган төгрөгөөр авдаг гэсэн мах сүүний үнэ нь нэмэгдээ 50 мянган төгрөгөөр тор дүргэж чадхаа болцсон. Бид нар цалин хэдэн төгрөгөөр нэмсэн ч гэсэн ялт бодит үр дүн гарахгүй гэдэг эдийн засагч нар ч гэсэн мэдж байгаа. Гэхдээ энэ дүнд нэг зүйлийг бид нар анхаарах ёстой нь сонгуульд дагсан амлалтууд энэ хөтөлбөрүүдийг бид нар явуулаад ах юм бол өнөөдөр магадгүй зарчим дээрээс нь үзэл баримтлалынхаа дагуу гарч ирж байгаа цэнгүүн гишүүн энд хамгийн буруу зүйлийг хэлж байгаа юм шиг, хийж байгаа юм шиг, хүмүүс иргэдэд таалагдахгүй юм гаргаж байгаа юм шиг санагдаж байгаа ч гэсэн дараа нь дахиад 28 оны сонгуульд төхөөлөөд буцаагаал нэг иргэдэд таалагдах хөтөлбөр зарласан. Тэр нь маш гоё нэртэй хөтөлбөр байна. Тэр хөтөлбөрийнх нь үр дүнд бид нар буцаагаал Монгол Ардын намыг ахиад сонгоно. Олон хорно. Тэгэд энэнийх нь үр дүнд бид нар юу болж байгааг та бүхэн ахиад л харж байгаа. Сандал суудлын төлөөх тэмцэл, нүүрсний хулгайн тэмцэл, за ахиад ямар нэгэн нэртэй гоё нэртэй сангуудын ахиад хэрхэн яаж тонон дэрэмцэн тухай зүйл. Энэ нэг чөтгөрийн тойргоос бид бүхэн үндсэндээ гарахгүй байгаа. Тэгэд хэд хоногийн турш үндсэндээ бол иргэд олон нийтийн маань дунд асар хилцүүлэг өрнөлөө. Тэгээд иргэдийн маань саналууд дундаас надад хамгийн их хүрсэн зүйл маань бол хүүхдийн мөнгөний тухай бодлого дээр мөнгө цаас олоод байгаа нь бол үнэн. Гэхдээ хүүхдийн мөнгийг хаслаа гэд улсын тэр их төсвөөс ханс хасаж танах ёстой боломжит төслүүд нь байсаар байтал энд ямар ч үр дүн гарахгүй штэ гэдгийг хэлж байгаа. Энэ мөнгийг хаслаа гэд үр ашиггүй төслүүдийн шамшигдуулалт байсаар байна гэдгийг ч гэсэн иргэд хэлж байгаа. Төсөв өөрийнхөө данхар бүтцийг багасгах ёстой. Төсөв өөрийнхөө үр өгөөжгүй төслүүдийг хасах ёстой гэдэг байр суурийг илэрхийлсэн. Тэгэд өнөөдөр би та бүхэнд хэлэх байгаа зүйл бол би иргэдийнхаа саналтай бүрэн нийлж байна. Энэ саналыг би бас хүлээж авч байна. Тэр утгаараа түрүүчийн 7 хоног дээр эдийн засгийн байнгын орон болон бусад байнгын ороонууд дээр Лодоо самбу Бямсуран нарын 3 гишүүд нийлж 1.2 их 80 төгрөгийг хасах зарчим зөрүүтэй саналыг албан ёсоор цаг хугацаанд нь тавьсан байгаа. Тэгэхээр энэ 1.2 их 80-ын төсөв буюу анх 88 зарчим зөрүүтэй саналыг 22 болгож бид нар өгсөн. Бас сэтгүүлчдэд энэ төслүүдийн жагсаалтыг бас гаргаад өгчөж болно. Энэ төслүүд маань болохоор үндсэндээ бол зээлийн одоо ямар нэгэн хөнгөлөлтөө зээлүүд, за тэгээд татаасууд, зайлшгүй хөрөнгө оруулах шаардлагатай биш одоо чинь спорт залууд ч гэдэг юм уу, энэ дүнгуудыг бол нийлүүлээд 1.2 их 80 төгрөг байгаа. Тэгэхээр хүүхдийн мөнгөн дээр бол 1.5 их 80 улсын төсөвт бол суусан байгаа. Тэгэхээр тэр хүүхдийн мөнгөтэй дүүцхүүц 1.2 их 80-ийн хасах хүүхдийн мөнгөнд гар хүрэлгүүгээр бид бүхэн одоо улс орондоо тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх боломжийг бол Лотосамбо Бямсүрэн нарын бид гурван гишүүн бол гаргаж тавьсан байгаа. Харамсалтайгаар өнгөрсөн 7 хоногийн байнгын ороодууд дээр бол бидний санал бол унсан. Гэхдээ бид бүхэнд байгаа боломж нь бол чуулганаар энэ асуудлууд дахин орж ирнэ. Тэгэхээр чуулган дээр бид нар энэ одоо 1.2 их 80-ыг бол хэмнэх боломж нь бол үлдсэж байгаа гэсэн. 1.2 их 80-ын 600 тэрбум нь өөрөө шинэ оршин хөтөлбөр байгаа. Би та бүхэнд бас хэлсэн. Сонгуулийн өмнө гарч ирсэн. Энтэй холбоотой эргэн төлөлт нь байхгүй ийм зээл дээр бид нар ахин мөнгө тавих шаардлага байна уу? Өнөөдөр Монгол улсад ямар олон асуудлууд байгаа вэ? Тэгэхээр дээрэс нь бас ямар хүмүүс нь банкнаас одоо 20% зээл авч бизнес хийдэг, ямар хүмүүсүүд нь төрийн дэмжлэгээр хөнгөлөлтөө зээл буюу 3% зээл авч явд юм бэ? Энэ хөнгөлөлтөө зээл татаас гэдэг нэрэн дор явдаг зүйлүүд маань бол бүгд дарга нартай холбоотой, холбоо сүлбээтэй хүмүүсүүдэд очдог болохоос биш, энгийн иргэдэд бүгдээрэнд нь хүртээмжтэй биш. Тэгэхээр бид нар бүх бизнес эрхлэгч нарынхаа бизнесийн орчин сайжруулж татврыг багасгаж чадахгүй байж иж хэсэгчилсэн байдлаар сонгуулийн амлалт байдлаар хүмүүст гой сонсогдох нэртэй гэдгээр нь элдв төсөл хөтөлбөрүүд нэрэн дор маш их олон тэрбум төгрөгийг зарцуулж байгаа. Тэгэхээр энийг бол хасах боломжтой. Тэгээд улс төрчийнхээ хувьд бас хэлэхэд үндсэндээ бол Монгол ардын нам бол үнэхээр ихтгэл алдарч байна. Миний хувьд бол хамтарсан засгийн газар байгуулад эрчим хүчний реформыг явуулж чадна гэдэгт нь итгэж бас эрчим хүчний реформ зөв зүйтэй юм а гэж бол хэлсэн. Гэтэл үн тариф нэмэгдсэн ч гэсэн энэний ардаас чойжол сүрэн бол сайд бол засгийн газрын одоо бүтэц зохион байгуулалтанд эрчим хүчний компаниудын өгөөжийг сайжруулах, эрчим хүчний компаниудын менежментийг сайжруулах тал дээр үнэхээр ажиллаж чадаагүй. Тэгэд өнөөдөр үр дүнд нь бол эрчим хүчтэй байх уу, дулаан цахилгаан яах вэ гэдэг тал дээр иргэдэн айдастай, аж ахуйн нэгжүүд нь тодорхойгүй нөхцөл байдалд энэ өвлийг бид нар ухтахаас өөр аргагүй байдал үүсэж байна. Үнэхээр ийм байдал үүсээд өнөөдөр бид бүхэн нэг жил гэдэг бол бага хугацаа биш. Асар их боломжууд байсан, асар их өөрчлөх тодорхой алхмууд байгаа. Төрийн өмч компаниудын хувьчлалыг хийх боломж нь байгаа, бүрэн дүүрэн судалгаа нь байгаа. Шийдвэр гаргаж байгаа засгийн газарт байгаа, эрх мэдэлтэй байгаа хүмүүсүүдийн гар үсгэл дутуу байгаа энэ асуудлыг бол зайлшгүй бид нар шахаж, шаардаж хийх ёстой. Тэгээд эцсийн дүндээ хэлэхэд өмнө жил 24 суманд соёлын төв барихаар 100 тэрбум төгрөгийг Монгол улс бол төсөөлөж байсан. Энэ тал дээр бол олон нийтийн дунд нэлээд хилцүүлэг ярианууд өрнөсний эцэс энэ 26 оны төсөв дээр бол олон нийтээс бол санал асуулт явсан байна. Тэр санал асуултаар манай иргэд маань соёлын төв барих шаардлагагүй маа гэдгийг хамгийн нэгдүгээр хэрэг гаргаж өгсөн. Тэрний үр дүнд өнөөдөр бид нар 100 тэрбум төгрөгийг соёлын төв суманд барих биш, зарим хэрэгцээт шаардлагатай зүйлсүүд л оруулахар болсон. Тэгэд миний хэлэх гээд байгаа зүйл маань бол иргэд хэрвээ нэгдэх юм бол бид бүхэн зөв санаачлагуудаа дэмжих юм бол өөрчлөлт бас гарч болдог. Үр дүн байдаг юм байна гэдгийг харж байгаа. Тэгэхээр өнөөдөр сэтгүүлч нараас хүсэх зүйл бас иргэдээсээ хүсэх зүйл бол бид бүхний гаргаж байгаа 1.2 их 80-ийн улсын төсвөөс хасах энэ саналыг өөрийн сонгосон тойргийн гишүүд болон жагсаалтын гишүүдтэй та бүхэн хандаж олон нийтийн шахалт болон дэмжлэгээр энэ асуудлыг бид бүхэн багасгах боломжтой юм. Хүүхдийн мөнгөнд гар хүрэхгүйгээр улсын төсөвт хасах маш их орон зай байгаа. Нөгөө талдаа улсын төсвөөс гадна явдаг төрийн өмч компаниудын асар их хөрөнгө байгаа. Тэр их хөрөнгийг зарцуулалтыг бид бүхэн улсын их хурал дээр хянах боломжгүй явж байгаа. Тэр хяналтгүй урсж байгаа мөнгөн дээр хамгийн том хулгайнууд өрнөдөг. Өнөөдөр хэн сайн хэн муу гэдгийн талаар би ярихгүй. Хамгийн гол нь бид бүхэн бодит системээ өөрчлөхгүй цагт энэ хулгай дахин дахин гарсаар байх болно. Тийм учраас энэ өөрчлөлт дээр та бүхнийг маань дэмжиж өгөөсэй гэж хүсье. Бид бүхэнд бас цаг хугацаа байгаа, өөрчлөлт хийх боломж байна гэж үзэж байна. За баярлалаа. Яг 1.2 яриад байгаа шүү дээ. Аха. Тэн дээр яг нөгөө задаргаа нь яг ямар Аха. яаж яаж хандах юм бэ гэдгийг болохгүй. Өмнө нь одоо хасагдсны дараа тэн дотор нөгөө логоталыг болж ирсэн. Одоо нөгөө одонтой ээжүүдийн мөнгийг хасгаар очлоо шүү дээ гэдэг зүйлээс яригдаад ирсэн л дээ. Тэгэхээр 22 зарчмын зөрүүтэй санал дотор бол би та бүхэнд бас файлаар бас өгчөж болно. Энд ямар зүйлсүүд орсон байгаа вэ гэхээр маш олон одоо аялал жуулчлал, спортын цогцлбор, за спортын заалын барилгач байт юм уу. А дээрээс нь хүнс хөдөө аж ахуйн салбартай холбоотой бас зээлийн хөнгөлөлтөй зээлүүдийн төслүүд бас явж байгаа. Тэгэхээр одоо хөдөө аж ахуйн салбарыг дэмжих нэрийдлэр Монгол улсаас сүүлийн 3 жилийн хугацаанд 3.5 их найдыг зээлээр хэлбэрээр бол олгосон байдаг. Тэр зээлүүдийн маань эргэн төлөлт нь хэр байдаг вэ? Нөгөө талдаа хөдөө аж ахуйн салбарыг бид бүхэн дэмжиж ингэж оруулсан боловч жишээ нь үр тариа, Улаанбуудаан одоо жишээ нь үйлдвэрлэл бол 50%-аар унасан. Монгол улс импортноос хамааралтай байдлаар үүсээд байгаа. Гэтэл бид бүхэн бол улсын төсвөөс асар их мөнгийг ямар нэгэн байдлаар зээлээр, тусламжаар, татаасаар олгодог хөдөө аж ахуйн салбар яагаад өөдлөхгүй байгаа вэ гэдгийг бид нар эргэж харах ёстой одоо. Тэгэхээр энэ хэдий эр хэмжээний мөнгө тавилаа гэд энд үр дүн гарч байгаа гэсэн үг биш. Энд улс төрөөс бид нар зөв бодлого гаргах ёстой. Зөв бодлого нь юу гэвэл төр оролцохгүй байж л туслана. Төр оролцохгүй байж зах зээлийн зарчмаар нь явуулах ёстой. Төрийн оролцож үнийг тогтоодог бүх салбарууд дандаа уналттай байгаа. Шатхуун дээр ч бид бүхэн харж байна, цахилгаан дээр ч харж байна. Бүх салбарууд дээр хэрвээ төр оролцох юм бол энгийн зах зээлийнхаа зарчмаар өрсөлдөөнөөрөө үнэ буулгаад явах байсан энэ салбарууд руу орсноороо бид бүхэн буцаагаад төрийн эрх мэдлийг хит том болгож төрөөс ямар нэгэн тусгай зөвшөөрөл, ямар нэгэн квот авах зэрэг нэрийдлэр авилгалын сүлжээг өөрөө бий болгоод байгаа хамгийн том үндсэн суурь нь энэ байгаад байгаа. Монгол Ардын намын хөтөлбөрийн гар мэдчихсэн шүү. Монгол Ардын нам хийдэг аргачлалыг нь бол ойлгоод байна л да. Энэ өөрсдөнгийнх нь гаргаж ирж байгаа бэлэн мөнгө тараадаг энэ систем нь өөрөө олон жил үргэлжилж чадахгүй. Бэлэн мөнгө тараагаад инфляц хөөрөгдөөд энэ нь өөрөө иргэдэд ч таалагдгаа болж байгааг ойлгодог. Тэр утгаараа энэ төсөл хөтөлбөрүүдээ зогсоох аргуудыг хайж идэг. Өнөөдөр бид нар ингээд хүүхдийн мөнгийг хасгаа болж гинэ гэж Аврал Баатар юм шигээр Монгол Ардын нам харагдах гэдэг шүү дээ. Гэтэл энэ ерөөсөө Аврал Баатарлын дүр биш. Нэг өдөр бид нар үнэнд гүйцэгдэнэ. Өнөөдөр биш, дараа жил биш байлаа гэхэд ахиад л энэ асуудал яригдана. А тэрний буруут нь хэзээ ч Монгол Ардын нам байхгүй. Тэрний буруут нь арчилсан намын цэнгүнч байт юм уу? Эсвэл аль нэг зарчим ярьсан улс төрч байх болно. А үүнийхэн дараагаар Монгол Ардын нам ахиад нэг мөнгө тараах хөтөлбөр ахиад санаачлана. Энэ асуудлыг би та бүхэнд хэлэх гээд байгаа. Энэ чөтгөрийн тойрог яаж яваад байгаа талаар хүмүүсийн дансанд бэлэн мөнгө хэлбэрээр сонгуулийн өмнө мөнгө орж байгаа энэ хэлбэрийг л анхааруулж хэлхийг хүсэж байгаа. Бид бүхэн энийг олон нийт маань хэрсүү байж ойлгохгүй бол нэг хэсэг хүмүүсүүд нь маш сайхан сэтгэлтэйгээр бэлэн мөнгө тараана. Бид бүхэн бэлэн мөнгө иргэдтэй хайртай болохоор өгнө гэдэг. Нөгөө талд нь зарчим ярьж, нөгөө талд нь эдийн засаг ярьж бид бүхэн энийг давж дийлэхгүй штэ гэж хэлсэн хүмүүс нь буруутдаг ийм нийгэм болчиход байгаа. Тэгэд энийг зөвөр тайлбарлаж нөгөө талдаа бид бүхэнд улсын төсөв дээр хасах ямар том их зүйлсүүд байгаа юм бэ? 1.2 их найдын санал гаргачаад байхад улсын хурлын гишүүд нь байнгын орон дээр унгаачихсан. Тийм байж ч өнөөдөр бид бүхэн манай улсын төсөв дээр ямар ч боломж байхгүй гэд яриа сууж явах бол боломжгүй.